Йоо йоо зон гайз, тэгэхээр энэ бичлэгээр та бүхэнд англи хэл дээр түгээмэл гарч ирдэг хараалын үгнүүдийг заахсан юм аа. Тэгэхээр хэрвээ та нар 16-аас доошноос 18-аас доошноосных байх юм бол энэ бичлэг яаж болох? Бити үзээрэй. Аа тэгээд үдсэн байх юм бол үдсэн гэж гэрийнхэндээ бити баригдаарай. Is that a wrong message? Fuck. Жаха юу юм аа тэр. Эцэг эхчүүд ээ, хүүхдүүдэд энэ бичлэгийг яаж болох бити үзүүлэрэй гэж би зөвлөмөр байна. Энэ бичлэгээр гарч байгаа англи хэлний хараалын үгнүүд нь бол ямар зорилгоор зааж байгаа вэ гэх юм бол бид нар гадаад хэл сурах болгонд хараалын үгийг нь хамгийн түрүүнд ихэвчлэн сурдаг. Гэхдээ бид нар англи дээр болохоор яг хараалын үгнүүдээ сурж байхдаа болохоор буруу ашиглах байх ингээд хандлага байд юм аа. Тэгэхээр тэрийг ядаж хэлийг нь сурж байгаа бол хараалуудыг нь зөв ашиглаад сурчий гэсэн үгнээс энэ бичлэгийг зааж байгаа шүү. Окей. So, хамгийн ихний үг маань юу гэх юм бол fuck. Йоо, за. Тэгэхээр fuck гэдэг нь юу гэсэн үг вэ гэх юм бол та нар үүсээ кинон дээр гарч байгаа fucking ball park. Same fucking spoken master. Fuck you. Fucking up the way. Fucking cool. Орчуулаг нь бол сонсчихсан баг. Номш гэсэн үг тий. Одоо чи хэлэм бол ямар нэг юм болонгууд ингээл өө хог, өө номш, өө ямар балаа юм бэ гэсэн энэ утгыг илэрхийлэхин тулд fuck гэж хүмүүс айгүйх хэлдэг. Аа тэгэхээр энэ гэхдээ ганцхан fuck гэсэн одоо новш гэсэн утга байхгүй, нөгөө утга нь яг юу вэ гэх юм бол жоохон муухан утгатай буюу одоо ингээд үүлэг байгаа маа. За тэгэхээр тэр үүлэгийг би танарт орчилж өгөхгүй, та нар өөрсдөө зүгээр хайгаад үз. За эхний fucking-ийг хэрэглэн юу вэ гэх юм бол fucking гэсэн утгатай. Энэ юу вэ гэх юм бол одоо very эсвэл so really гэсэн утгатай яг төстэй. Жишээ нь бол I'm really happy гэх юм орно, I'm fucking happy гэж бас хэлж болно. Би маш их аз жаргалтай байна гэдэг ч юм уу. Эсвэл би чамд амар их ууралж байна. I'm really angry with you. Тэрний оронд I'm fucking angry with you гэдэг ч юм уу, тий? Тиймэрхүү байж болно. За дараагийнх нь болохоор fuck гэсэн noun байж болно. За энэ noun гэдэг нь болохоор яг нэг нэр үг гэж хэлдэг, тий? Одоо жишээ нь бол утас, юу гэдэг чинь хувцас, mask гэдэг ч юм яг тэрэн шиг нэр үгээр ашиглаж болно. Жишээ нь бол you stupid fuck гэх юм бол ч юм уу тэнэг новш гэсэн утгаараа. Тэгэхээр нэг хүнийг одоо новш гэж тэр хүн бол новш гэсэн утгаар нь ингэж noun болгож ашиглаж болж байгаа юм аа. Дараагийнх нь болохоор fucker, энэ болохоор янз бүр та нар сонсчихсан бах motherfucker гэдэг ч юм уу тий. Тэгэхээр нэгсэндээ зүгээр л бас л новш гэсэн утгатай байгаа юм шүү. Энэ бол яг шууд утгаар нь motherfucker гэдгээр нь битгий ойлгоорой. Яг том бол ихэвчлэн яг тэр утгаар нь хэрэгэлдэггүй, зүгээр л ч юм уу новш гэдгээр нь л явж байгаа юм шүү. Окей. За дараагийнх нь болохоор pussy. За энэ нь болохоор нэг утга нь бол female genitalia. Female genitalia гэдэг үгийг та нар мэдэхгүй байх юм бол энэ бол эмэгтэй хүний бэлэг хэрэгтэн гэсэн үг. Pussy. За гэхдээ энэ бол угаасаа ойлгомжтой. Эрүүл мэндийн эсвэл одоо тийм ангаах ухааны хиллийг ашиглаагүй жоохон муухай үгээр хэлж байгаа юм шүү. Аа тэгэд энэ нөгөө утга нь болохоор coward буюу хулцгаар амьтан гэсэн adjective-ээр орж байгаа юм шүү. Oh you're such a pussy гэдэг ч юм уу, тэ. Йоо чи бүр ямар амар хулцгаар амьтан юм бэ? Юунаас найгаад байгаа? Зүгээр л үсрээч тэ. Одоо ингэдэг бүгдээрээ гол руу үсэрж орохгүй бол тэгсэн чинь нэг нь болохоор ингэдэг айгаал. Oh it's too cold, амар хүйтэн байна гэдэг юм бол come on. You're such a pussy гэдэг ч юм уу, тэ. Тэгж болно. Дараагийнх нь болохоор cunt. Энэ болохоор яг pussy гэдэгтэйгээ арай яг адилхан, гэхдээ арай жоохон муухай хэлбэр гэсэн үг шүү. Арай жоохон хар ирних, за хар ирних биш юм, жоохон доромжилсан хэлбрээр эмэгтэй хүний бэлэг эрхтнийг хэлж байгаа. Тэгээд тэрний нөгөө утга нь юу гэх юм бол asshole буюу одоо хогийн амтан гэсэн утгаар нь байт юм шүү. Окей. Жишээлх юм бол you are a cunt гэдэг юм бол, тэ. Оо эсвэл he is such a cunt гэдэг юм бол тэр бүр үнэхээр хогийн амтан. Тэрнтэй битгий яар. Тэр бол эснэр жигкен новшин амтан л да гэсэн иймэрхүү утгууд байж болно. За дараагийн хэсгээр нь болохоор бидрийн хамгийн ихэнд son of a bitch гэсэн энэ үг байна. За son of a bitch гэдэг нь юу гэсэн үг юм бол бас л нөгөө өгнөтэйг адилхан новш ч юм уу новш. А тэгтээ яг хүмүүс бол bitch гэдгийг нь бол угсаа мэдэх юмэгчэн нохойг хэлдэг. Одоо гिची те. А тийм үү son of a bitch гэдэг юм бол одоо нохоны зул одоо гөлөг болчихно гэсэн иймэрхүү утгаараа ингээд ойлгож болно. Болж магадгүй. Гэхдээ яг үндэ болохоор гадаад хараалууд, монгол хараалуудтай ч гэсэн адилхан яг хилж байгаа утгаар нь ингээд ашиглах гэхээсээ илүү зүгээр л одоо яг ямархуу одоо зоригтойгоор тэр хараалыг хилж ийн гэдгээр л явцдаг байхгүй. Son of a bitch гэхээр оо ч юм уу новш тэ оо ч юм уу хогийн амт гэсэн л нэг иймэрхүү утгатай. Дараагийнх нь holy fuck эсвэл holy shit. За энэ хоёр нь юу гэсэн үг юм бол oh my god гэсэн зэрэг ядлах байхгүй. Яг энэ хоёрыг зүгээр л ингээд нэгтгээд OMG тэ oh my god ох юу ээ гэсэн нэг тиймэрхүү ингээд утгатай holy fuck holy shit оо чи оо энэ надад юу болоод наа гэсэн нэг тиймэрхүү утгатай. Дараагийнх нь болохоор piece of shit. За нэг хүнийг piece of shit гэж дуудах юм бол тэр болохоор үнэхээр юу ч биш, бүр үнэхээр одоо
баасны нэг жижигэн хэсэг гэсэн утгаар нь хэрэг ойлгох юм бол юу ч биш гэсэн утгатай байхгүй. Тэгэхээр нэг хүнийг бүр ингэ тийм жижигэн хинт ч хэрэггүй нэг жижигэн хэсэг болтон дормдолж ийн гэсэн иймэрхүү утгаараа байж болно. Дараагийнх нь dumb ass. За энийг болохоор dumbass гэж хүмүүс айгүй хэлдэг, эсвэл dumb ass гэдэг ч юм уу. Энд бол b-г нэгсэнд уншихгүй байх хэрэгтэй шүү. B нь бол silent. Тэгэхээр dumb ass гэдэг нь юу гэсэн утгатай гэх юм бол чи тэнэг, зүгээр л тэнэг гэсэн утгатай байхгүй, stupid гэдэгтэй яг адилхан. Dumb ass. Dumb гэдэг үг бол та нар мэдэх бах тий. Тэгээс сүүлийнх нь dick. Dick гэдэг нь юу гэсэн үг гэх юм бол ойлгомжтой, эрэгтэй хүний бэлэг эрэгтэн. А гэхдээ хэрэг жоохон тийм илдэг байдлаар эрэгтэй хүний бэлэг эрэгтэн хэлэх юм бол penis гэж хэлэх нь зүгээр. А гэхдээ энэ нь бол яалчгүй арай жоохон нэг тийм муухад оромжсон байдлаа бас байж болох юм. Гэхдээ хүн болгон бол энэ үгийг мэддэг. Dick гэд нэг хүний хэрэг dick гэж дуудах юм бол ерөөсөөч dick. Oh you're a dick гэж хэлэх юм бол энэ болохоор зүгээр л чи ямар хогийн амтан л гэсэн утгатай. Одоо чиний хийж байгаа хийс үйлдэл чинь аа яг муухай байлаа. Чи ер нь asshole гэдэгтэй яг адилхан байхгүй. Окей. За тэгэхээр ерөнхийдөө яг түгээмэл хараалуудыг энэ бичлэгээр та бүхэн ингээд бяцхан байдлаар хүргэлээ. Бүгдээрээ битгий нэхэн бодоорой. Тэгээ чатс дээр угаасаа янз бүрийн комментод ирэх бах. Би бол бэлэн байна. Аа гэхдээ хамгийн гол нь хүмүүс хэл сурж байгаа бол тэрийг нь бүгдэрийн сураасаа гэж найдаж байна. Хүсэж байна. Дээрээс нь би англиний багш учраас зүгээр ингээд дүрм өгүүлбэр заахаас илүү бас хүмүүсийн мэдчих хэвчтэй ч юм уу эсвэл одоо түгээмэл сонсдог календар ч гэсэн айгүйх гардаг энэ үгнүүдийг та бүхэн тайлбарлах гэсэн юм а. Окей. Тэгэхээр дараагийн хичээл дээр уулзъя. Баярлалаа.